За, чик чик. За, өнөөдрийн хүү челленж эхэлж байна. Хүү буюу хамгийн хамгийн челленж. Тавтай морил шинэ сарын минь төргий бүгдэн 7 сарын минь төргий за одоо үе онгарчихсан биш тийм 5 сарын дараа тийм үү тийм 2022 он дундаа ороод дууслаа яна юу хийж бүтээлээ надад нэг гой санаа гарч ирлээ дараагийн бичлэгээр хойлоо энэ сар одоо энэ жил одоо дундаа орсон байна шүү дээ тийм юу хийснэ гой эргцүүлж бодвол хагас жилийн тайлбар тийм хагас жилийн тайлбар үзэгчтэй гой болцвол Тэгээд та нар маань угаасаа бид төрөөс үүдээ чаленж бичлэг хийчихээд аягүй дуртай байгаа. Бид төрөөс ч гэсэн бас өөртөө аягүй дуртай байгаа. Тэгээд өнөөдрийн чаленжаар ямар та чи хин нь ямар вэ гэдгийг ингээд хөвчөлтөөр тийм. Хоёр бид төр 10 удаа асуулт бэлтгэсэн байгаа. Тэрийг тийм. Тэрийг ерөөсөө хоорондоо ярилцааг байгаа. Би шууд YouTube-ээс нэлээ асуулт татаад авчихсан. Тэгээд бид төр биенийх нь нэрийг бичээд урагшаа харуулаад тэгээд reaction мэтгэлцэн. Оо. За тэгээд энэ удаагийн чаленжтай хамт Санлип Монголия. За Санлип Монголия маань энэ удаагийн чаленжтай хамт байгаа. Тэгээ Санлип Монголия маань Солонгос ус албы асуу юм хөрхэн хамт тунгууд оролж ирдэг. Тэгээ битүүр угаасаа ер нь бол хэрэгэлдэг байгаа тийм хэрэглэгч. Сүүлийн хэдэн цаг хэрэглэж байгаа. Тэгээд нэг гой зөвлөгөө хөл ийм жэлийг хөлтөөч идэхээр бүр аир гамттай мэлээ. Ялангуяа халуун болж байгаа болохоор. Тийм бас энэ жижигхэн зайлмаг. Энэ жишээг болохоор бас хөрөвчөндөө хийгээд хүүхтнэр нь одоо аир халуун үүдэлтэй аюу гоё. Жэлийг хөлтөөч идэхээр хэмжээнд хүртэл ингээд жижигхэн зайлмаг шүлжсэн билээ. Жэлийнээс гадна ийм гоё ирүүл биг жигэнсэн талхан юм снэк гэдэг. Тэгээ энэ болохоор шарч хураагүй. Тэгээ талхыг ингээд хатаацсан гэдэг гоё амттай. Энэ болохоор хүмүүстэй энэ хэрэгтэй. Сухаар юм уу те? Оо яг тэгээд гоё юм бэйк хийсэн. За тэгээд эднээс гадна өшөө маш гоё тийм Италийн снэк бичэн байдаг. Би тэр нь кофе дээр тэг амар тутан гоё тэргүй шичим шиг олон давхархтай. За тэгээд энэ хүү бүх солонгос бүтээгтүүнүүдийг та нар авахыг хүсэх юм бол бүсэлж дэлгүүр байгаа шүү. Бага. Тэгээд бид тэрээс пэйжийн description дор линкийг тавьчих. За тэгээд чаленж эхлэх үү? За эхлэе. Оо. За одоо миний утсан дээр 20 энэ чаленж юу өгнөд байгаа. Би энийг хэлэн гоцлоо. Асуулт нь тийм бод хойлоо унаая дайми гэдгийг бичээд ингэж харуулсаад хүр самбар. За. За. Эхний асуулт заяа. За эхний асуулт. Хин нь хамгийн удаан бэлэн болдог бэ? За бэлэн. За, нэг хөрөн гурай. Чи харагдахгүй нь. Ой. Яхаар би чи ямар би дандаа бэлэн болчоод үүдэнд ингээд хүлээгээ тав чи та энэ дээр зүгээр халаа жокс нь жокс юм аа за за чи үнэн ч бичиж ямар муухай хүмүүс вэ за хоёр дахь асуулт за хоёр дахь асуулт нь хин нь зургийн өдрлөг их хариуцдаг вэ их зургийн өдрлөг вэ за нэг хоёрын гурваа Тэми. Бионай. Гэтэ ер нь аль бид нэг зургт үзтгүү YouTube-ийн юм тавихтаа л үдэрлэг тавьдаг болохоор тийм. Тийм. За дараагийнх нь. За дараагийн асуулт. Хинэн social media дээр их наалддаг вэ? За энэ асуулт нэ. За энэ дээр бол магаан гоо. Гэтэ би бас энэ дээр нэг юм хэлмээр ээ. Сүүлийн үед би ингээд нэг юм утсаа оролтож байгаа юм шиг ер нь агай хүнд харагддаг гоцх бебид ч биш ингээд энэ тийм. Гэхдээ утсаа оролтож байгаа нь их их ажил утастай холбоотой болсон болохоор бас хийх нь ажил шүү. За. За, дөрөвт асуулт. Хин нь гой хоол хийдэг вэ? Оона. Юу вэ? Боли чи үнэн чарилахгүй юм би боллоо. За за за. Аа зүг засчих. Оона, оона. За зоонаа уушгүй гоё хаалт гэдэг юм оона. За дараагийн асуулт.
би би жоохон гонхо өсгөж хурдан бичээ. Үгүй энэ минийх нь өнөг. Харахгүй юм. Энэ тод өнөг. Хар өнгө шүлгэл нэг сайн харагдав. За, тав дахь асуулт хин нь илүү замбраагүй вэ? Йоо. Ой, яг чи штэ. Чи штэ. За. Би тоотлоо та. Дайми яга замбраа. Эндэр хэлдэв шүү дээ. Майлаа та. Чи байх шүү. Ийм баг. Харуулцаад байна. Оо, камера. Дайми ингээд шкаф нь хувцас арсан шкафд хийдгүү. Ингээл өмсөн хувцас авуулал гэдэг. Тэгвэл нууна нэг өмсөн хувцас шууд тэр юу? Laundry basket руу хийчихдэг. Тэр чи юм замбраа болохгүй шүү дээ. Тэр чи юм бас. Дахин дахин угаад лээд шүү. Дараа нь дүүд. Тэр чинь замраагүй биш л аст. Тэг би аяга угаа гэж хинэлдэг би ил. За. За дараагийнх нь 6 дахь асуулт нь хин нь их мөнгө үрдэг вэ? Юу? Чи штэ. Би яг л хэлдэ. Хамгийн их чи штэ. Нэг мэтгэд тийм цахилсан шүү, ийм цахилсан шүү. Тийм байна юм аа. 6 сард бол чи шүү. Тэгтээ өрсөн үн чи штэ. Аа. За, дараагийн асуулт. За, хин нь хамгийн замбраатай вэ? Юуи, наа чинь бол ойлгомжтой шүү дээ. Хөөе, чи яа байна? Чи яа замбраатай гэдэг лээ? Би юу? Хин орж ирж гэрээ цэвэрлэлсэнгүү гэж өгүүлдэг үлээ. Чи чинь тэгвэл өө орой тоглохоор бол ая тав угаач шүү гэх. Тэгэл би л хаяа. Чи тэгтээ угаагаагүй ч өглөө угаачна гэдэг. Хай бол мөрнэ. За. 8 дахь асуулт хин нь хамгийн загварлаг вэ? Тэн. Муу нас. Би ч өөрхөн дарах штэ. За. 9 дахь асуулт хин нь хүнсээ цуглуулдаг вэ? Чи зүсэс гүйлсэн. Би зүсэлдэж таа. Хизээ. Тэгэхээр одоо өндөндөр өглөө гэхэд би дэлгүр гараал. Талах уу? Талах уу? Тэр чинь хүмүүс зүгээр. Бүр яг Tom Grocery Store хүнсний дэлгүр бол дандаа хамт унж. Ганцаараа хүнсэнд явж гэлч. Үгүй хамт явна, хамт явна гэж. За, дараагийн асуулт. Дараагийн асуулт. Тэгээд би үү. Үгүй ба. Хилчилдэ ш. Үү. Си хин замбраагүй. Түн зам. За. Хин нь илүү хөвчлөлтэй вэ? Хөвчлөлтэй. Аха. За. Тэмтэмтэм. Энэ үнэ угаасаа минут секунд тутамд энэ хүн чинь хажууд ингээд гачин гачин юм хийв чинь л. Ус сэтгэл мэдрэлийн хөвчлөлтэй юм шиг л байд ш. Оо, тийм ээ. Аа. За. Дараагийн асуулт. Хин нь илүү креатив бэ? Оо. Ой. Чи я хараад кү би юм уу? Энэ жижигхэн ууна гэсэн байгаа зү. Яа байна лээ. Энэ дээр нь. Эний хараач чи жижигхэн ууна. Чи дөнгөс сай биччихээ. Үгүй. Одоо энэ дээр болохоор одоо беби болохоор илүү контент тал дээр амар креатив. Би болохоор арай өөр юм дээр креатив. Найруулгын би юм. Тэр яг энэ дээр бол хоёлаа гэж би бол утга цохоо хэлнэ. Тэр юмний цөм. Оо. За дараагийн асуулт. За хин нь юм сайн тайлбарлаж заадаг вэ? Гүй. Гүй энэ хараач энэ ууна гэж байна. Чи юуч зааж чаддгүй шүү дээ. Гүй энэ ууна гэж хараач та. Гүй чи алийг харуулдаг? Энийг хараач ууна. Хойлоо гэсэн үг юм уу? Ууна гэж байна. Гүй би энэ төрүү чин дайми гэдгээр арилгаагүй л аахгүй. Гүй. Эн дээр чи хата нэг хоорлоод. Чиний юм аа. Практик юм аа. Чи юу аах вэ? Нэр жижигхэн. Миний нэрээ. Эмэ. Ийм цашаа дээр ялмдуулаад энийгээ тайлбарлачих. Би болохоор ингээд ямарваа нэг зүйлийг өөрөө ойлгочих юм бол хүнд ингээд нүдэнд харагдтал ингээд энгийнээр тайлбарлаж чаддаг гэдэгтээ бол бат итгэлтэй. Тийм, би жоохон тайлбарлах гэж тойрлоо. Тийм, ерөөсөө нэг сонь утгагүй юм ярьдаг. Тийм, хоёул ихтэй бас ингээд гоё төсөөл гарчгүй. За дараагийн асуулт. За ямарваа нэг арга хэмжээ ивент түүний төсөлдөр болоход хин нь яг бэлэг сонгодог вэ? Бэлэг. Тийм. Өчөө. Яга. Гүй чи ингээл хөрхөн оо хойлоо ингээл тим авчи, тий кози тим авчи, дава тим авчи гэдэг санаа чамаас гардаг байхгүй юу? Аа, тийм л. Тийм, тийм. Би сайн андуурч.
За. За. Хин нь янзгыг дандаа салхилуулдаг вэ? За энэ. Аваах том дайми гэсэн үг шүү. Дайми жижиг ууна. Би бас хай гаргад. Та чи яриа жижигэндээс орохгүй юм шүү. Чи нэр аврах том. Нүүр дүүрэн дайми гэдэг нэр өгсөн. За. За дараагийнх. Хин нь санхуугаа барьж зөвхүүлдэг үү? Оо, энэ шал дэмий ярилцлаа. Аа, бас минийх. Оо. За энэ дэр бол үндэ. За маань. Сонийх би дахиад арилгахчлаа шүү дээ. Арилгахгүй байж идэг байж тий. Нүүр дүүрэн дайми юм аа. Тий. Хүмүүст ингэж нүүр дүүрэн. Оо. Энэ дэр бол дайми. За санхуугаа бол би барьдаг байгаа. Яа тэгэхээр. За дараа. Санхууд өгсөн байгаа. Оо, хэлээд тоосон. За хинэн сайн бүжгэлдэг вэ? Оо, яатарга. Яах гэж ярилга ва? Хайрын фолмастер үрчлээ. Ахаа заван бичт юм бэ би? Гүй эн чи ингэ бүр дайм мэрч гэдэг юм. Юу дээр вэ? Итгэлтэйгэр дайми гэд нүд. Дөрөвхөн үсэг гоё бичлээ. За угаасаа би нөгөө хүн бүжгэлүүлдэг тайп болохоор би нэг ингэ л болоо. Бэби бол бүр ингэ гэдэг тийм. Биби нэг яаж ш нэрээ. Лаг ингэж бүжгэлдэг реклам дурсч. Йоо, трифтэй яа даа. Апугийн сүн. Оо! Чи ч юм даа. Чи ч гэдэг лайв бүжгэлдэг юм ш. Тэхэд би яг анхудаа бүжгэлж байгааг нарсан байхгүй. Ер нь бол тэр амар бүжгэлдэг. Тэр оройн шууд бүжиг заалахаа тэгээд бүүн бүжгчтэй аав нэгж бүжгэлж тэрийг үзэхээр аав бүхсүүлээ. Гэтэл яг хөө нэг DJ Boot-ийнхээ ард бол бүжгэлэн л тээ. Тий, зүгээр л нэг иймэрхүү л бүжгэлдэг. Дараахан. За асуулт сүүлээсээ дөрөвт асуулт заяа. За. Анх танилцахдаа хэн ихэлж мессеж хийсэн бэ? Ура. За ер нь л ингэсэн байгаа. Би яг бичээгүй. Би Snapchat хэрэглэдэг. Би шууд танилцсан мэлц гэж үс бичээгүй. Зүгээр сторийнхэн доор reply хийчихсэн. Би нэг танилцъя л гэсэн. Оо, шигэлэр. Юу ч тест эмхтэй юу танилцгийг өччихдээ зүгээр өөр сэтлэр ингээд юм шинэ гэдэг чинь бол тий. Тэгтээ. Жохон хандтай. Би жохон намттай. Оо. Окей. Иксэн баггүй. Өмнө танилцсан байсан. Хүн танилцуулсныхаа дараа reply хийхгүй. Тэгэхгүй учиргүй бүр огт танихгүй мэж бол reply бичидгүй шүү. За дараагийн. За одоо гурван асуулт үлдсэн. Хинэ нь илүү гэр амтай гэрсэг вэ? За гура и дэми. Yes. Яаж ч юм хэвтэн нэг гэртэ байх юм гоё ут шв. Гэртэ л байж ий. Гэртэ харий гэлтэй. Зоотлоо. За. Гүй жоохон давсч юм. За сүүлээс хоёр дахь асуулт. Хин нь илүү унтамхаа вэ? Оо. Ма. Уна. Пяр гошин ажилт юм чи. Юу нэг хэвэл унтдаг тийм. Монголдтай Монголын зөө амар халуун биш үү те би бүр хүл уурсаад нүүр гэлацсан байна. Тэгээ сая одоо хэд хоног бороо орж аваллаа тий. Тийм. За сүүлэх шүү. За сүүлийн асуулт. Хин нь их шопинг хийдэг вэ? За гурваа. Дэми. Чи яа гэдэг өөрөө гэж бодсон. Юу нэг тэгэл битэр нөө нэг юм аягах цахиалж бахиалж авах дуртай штэ тэгэн гоот бүх линкийн одоо ингээд ууна юм захиалмаар авах юм бол тийм. Тэний иймэрхүү юм байш үгүй. Тэрийг би олох дуртай. Хоббитэй хайх дуртай. Гэр авах хувц мур шопинг амар хийх дуртай. Тэг гадуур ингээд гадаад даялахар ч гэсэн ингээд би зүгээр явмаар хахад мол орё гэдэгтэй. Түрүү нөөг турк явхад тэгээ сүхүүнээ бид гурав явсан шүү дээ. Тийм сүхүүнээ дайны хоёр бол зүгээр. Өдөр бол мол орё. Би бүр тоол болчих ч гэх мэт. 7 нас хэдэн мол орлоо? 3 4 орсон шүү. Бага 8 орсон шүү. Оо. Тэг одоо ч гэсэн ингээд юу баян юм байна. Компьютер юм цахих гал бэлдсэн. Тэндээс юм тэнэс юм аа. Чад болчих төхөө. Сүхүүний битэр гоё нийлсэн шүү. Мол орсон шүү дээ сүхүүний. Би тэгж мол зоолыг хийж амин нөхөлч бөхөлдгөө. Тэгээд таалагдсан юм харж байгаа л цахил цахил гэж байна шүү. Чи бол амин шок гэдэг амин мөнгө өрдөг. Тэг юм болч тийм. Пицца мөрт. За ингээд бүгдийг харъя. Амар том сухаар байгаа зү. За тэгээ тайд маа нөгөө нэг унагийн зурс өдрийн блог үзсэн үү? Таалагдсан уу? Би
Тэгтээ юу н анзаараадсан чинь сүүлийн яг 1-2 жилээ төрсөдрийн блогерс хийгээгүй. Яг тэр төрсөдр хийхээр ингээд амар их завгүй юм зохицуулаад ингээд бичлэг хийхэд аягүй завгүйдээд идэх байсан. Тий. Тэгэхээр үзэж амжаагүй хүмүүс ахм бол яг энэ бичлэгний өмнөх бичлэг байгаа шүү. Энэ бас линк дэвчил та. Аа тий. За энэ дээр үзээрэй. Тэгээд энэ удаагийн хинэн хинбэ хамгийн чаленжтай хамт байсан баярлаа. За тэгээд өөр чаленжны санаа авах юм бол та над манд комент хийрээ. Бид тэр бас бүх комментэнд хариу өгөхийг хичээдэг байгаа шүү. За тэгээд мэдээж дэмжиж та бүхэн subscribe дарах маш туа. Тэгээд энэ удаагийн чаленж бичлэгтээ хамт байсан Самлик Монголиад бас баярлаа. Баярлаа. Тэгээд хамтдаа баярлаа. Баярлаа. Хайртай шүү. Баярлаа. Ганцаараа хүмсэнд яваа гэл чи үгүй хамт яваа хамт яваа гэж дүүс. Яан зүгтээ. Хуу янзгаа. Зүгээр үү? Юу хийж өндөр хандлаа? Хандлаа юу хийж харж байгаа? Аа? Юу?